За, сайн байцгаана уу, үзэгчид ээ. Өнөөдөр хэдүүлээ Minecraft тоглох болно. За, юу яриад яг зүгээр шууд тоглоом руу орцгооё. Би хамгийн сүүлд жоохон хөгжиж байгаа л ярьсан. Гэхдээ би дандаа замдаа л нэг жоохон тоглож байгаа л ярьдیں۔ Тэгээ би сайн хөгжиж байгаа бас хэд юм юу олсон юм аа. Харин би одоо болохоор яах гээд л юу лээ? Яг villager-тэй trade хийгээл бүр нэлээд удаан ял тоглож яасан. Бүр хэдэн цаг тоглож хийж яасан. За, ингээд тухайд л явж байгаа. Би одоо diamond болно. Diamond бол байж л явж. Миний diamond жоохон дууссан билээ. Тэгээд би ингээ хоёртой ухаад би ингээд л угаж явж байгаа газар чи би та нарт харууллаа. Ингээд гол явж байгаа. Зөв камер өөрчилдөг амар юу байд юм бэ? Би өнөөдөр арайч нэг Minecraft-та шүү. Би өчигдөр Minecraft-а татсан. YouTube-ээс харж байгаад За, та нар бигийг хүсч байвал та нарт яаж татдгийг заагаад өгч болно. За, та нар яаж татдгийг заалгахыг хүсэж байвал коммент хэсэг дээр бичээрэй. Залгахыг хүсэж байвал за. Diamond олдохгүй юм байна. Явъя. Би бас та нарт эсвэл дараагийн бичлэг дээр юуг зааж өгчөөд зааж өгснийхаа дараа яаж ингэж ухаж болдгийг заагаад өгч болно. Энэ амар амархан. Та нарт ганц ус pickaxe torch ууд байхад болдیں۔ Тэгээд блок нууд. Амьсгаа авах. Алга мал хаацсан шах шиг та нар юунд орсон? Дөрөвтө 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 ээ чаавасаа. Minecraft дуусчих тэгээд би нэрээ тийш явж. Villager-тэй тийм. Үгүй юу вэ? Бас villager заа тавьсан. Live in bed. Тэг ингээд л одоо энэний дундуур item ууд нь дүрцэн. За, өнөөдрийн бичлэг энэ түрүүд дуусаж байна. Дараагийн видеогоор одоо тун удахгүй уулзацгаая. За би. Bye bye.